Монопол үүсгэн баг сонирхолтой юм бол маш их өргөн ойлгоход бас их хялбархан ч гэсэн түүхтэй маш нарийн эргэлзээ төрсөн ийш тийшээ гуйлсан буруу ойлголтууд маш их байдаг. Тэгээд энэ сэдвээр би 23 оны 3 сарын 9-нд анх ярьсан байгаа Япон төв дээр өрсөлдөөнөө хэрэглэгч үү гэдгээ. Тэгээд энэ удаагийнх бол энэний үргэлжлэн жоохон жишөө жоохон нэмэлт зүйл оруулаад зарим юмнуудыг хасаад тэгээд 3 жилийн хугацаанд жоохон сайжруулсан гэх юм уу тийм. За бид нэр байнга худлаагаас ярихгүй бол заавал ямар нэгэн тийм нэг онол буюу ямар нэгэн шинжлэх ухааны талаасаа ном одоо суур болгож ярьдаг. Тэгээд өнөөдрийн ярианы гол номнууд бол та нар бол монгол хэл дээр орчуулагдсан 4 ном байгаа. Яран Брукийн чөлөө зах зээлийн философи, бизнесийн философи, тэгээд Яман Бахтрын эдийн засгийн автор сургууль, Айн Рандын капитализмыг өмөөрхөө гэсэн энэ 4 номон дээр гол суур байгаа. Тэгээд дээр нь нэмээд бас сонирхуулахад Америкийн профессор Армен Таногийн антитраст гэдэг энэ их сонирхолтой ном. Антитраст буюу шудраг өрсөлдөөний хуулийг цуцлах, устгах гэсэн ном байгаа. Маш сонирхолтой. Монгол хэл дээр гаруул их сайн ер нь орчуулж гаргах зүйтэй. За дараа нь зах зээл хэрхэн ажилладаг вэ гэж Израиль Китцнерийн бас ундаг Австрийн сургуулийн профессор энэ хоёр номон дээр бас суур гол юм төвлөрч үтсэн байнамаа. За яриагаа эхлэхээс өмнө дахиад нэг зүйлийг хэдүүлээ ярих хэрэгтэй. Юу вэ гэхээр бидний ярьж байгаа зүйл маань ихлээр дандаа нэр томьёо тодорхойлтоос дандаа эхэлж байгаа болцоо тийм өмнө бид нараас ярьж ирсэн. Тиймээс нийтлэг буюу олон нийтэд тархсан дээд сургуулиудын сургагчч гэдэг юм уу тийм хэвлэл мэдээлэл тархсан төрийн одоо ашиглаж байгаа хиллэгч юм уу тийм тэр бүгдээс дандаа өөр нэр томьёог аливаа юмыг утга санааг бид нар гаргаж ирж байгаа гэдгийг цохон дэмжих хэрэгтэй байна. Дахиад товчхон шиг нэг ярьчих яагаад гэвэл бүх зүйл юунаас эхэлсэн бэ гэхээр Адам Смитийн одоо номноос эхлэв те бид нар өмнө нь ярьсан. Үнэлэмж гэж юу юм бэ? Үнцэн гэж юу юм бэ тийм ээ? Value. Үн гэж юу юм бэ? Тэ? Баялаг гэж юу юм бэ гэдэг ингээд ингэхээр дандаа сургууль болон эсвэл одоо үзэл бодол дандаа салаалаад буруу зөв ойлголтыг явуулсан. Тэрүүгээрээ нөөгийн нийгэм, Монголын нийгэмч ялгаа байхгүй, бид нар бүгдөө ч ялгаа байхгүй, тархиа бохирдуулаад буруу ойлголтоосоо болоод ингээд өнөөдрийн тийм эдийн засгийн хүнд байдалд орсон байх шиг байна. За товчхон үн гэдэг бол эдийн засгийн хэл. Үн гэдэг маань хоёр зах зээл дээр сайн дураараа тохиролцож байгаа хоёр хүний аливаа нэг бараа үйлчлэгийг солилцож байгаа ханш солилцооны ханш юм байна тийм. Үн гэдэг зүйлийг зөв ойлгоогоогаас болоод бид нар өнөөдөр Монголд маш их хүндрэл бүх зүйл дээр алдаа дутагдал гараад байгаа. Үн яаж тогтдог юм бэ? Үн хаанаас бий болдог юм бэ? Яагаад гэвэл үн гэдэг зүйл маань үнцэн буюу тухайн хувь хүн бүрийн та нар бүгдөө орж байгаа хувь хүн бүрийн дотоод сэтгэлээсээ дотоод үнэлэмжээрээ субъектив байдлаар субъектив үнэлгээгээр хандж байгаа зүйлийг үн гэдэг. Үн маань объектив биш. Субъектив. Байнга өөрчлөгдөж идэг, байнга хэлбэлзэж идэг хоёр хүний хоорондын тохирсон ханш. Тийм болохоор үн нэг байна, тогтвортой байна гэдэг ойлголт ерөөсөй байж болохгүй. Энэ чанаас үн гэдэг томьёоноос марксизм гарч ирсэн, кейнсизм гарч ирсэн, тэгээ буруу тийш аваа явцдаг. Үн гэдэг зүйлээс болоод бүх буруу ойлголтууд
гараад ирчихдэг. Тийм учраас үн гэдэг зүйлээ зөв ойлгох ёстой, субъектив үнэлэмжээр үнэлэгдэж хоёр хүмүүсүүд тохиолдсон зүйл. За үн мэдээж дахиад бид нэр автоматик болчихсон мэдээлэл дамжуулагч, мэдээлэл харилцааны холбооны сигнал дохио өгөгч. Энэ дохио маань хүмүүст сэтэл өгж энийг авах үгүй юу гэдэг үн цэнийг гаргаж ирдэг. Тийм учраас дахиад хэлээ үн цэн гэдэг юу вэ гэхээр дандаа хувь хүмүүсийн дотоод сэтгэл, дотоод үнэлэмжээрээ хандж байгаа зүйл. Энэ дотор жишээлх юм бол цавуулагтай гурил та хоол иддэггүй хүнд энэ ресторан цавуулаггүй гурил цавуулаггүй гурилаар хоол хийгээд менюдээ оруулсан бол цавуулаггүй гурилаар юм иддэг хүнд бол маш их үн цэнтэй хоол болно. Бусад хүмүүсүүд нь ямар ч үн цэнгүй байж болно. Гэх мэтчлэн тийм учраас хувь хүн бүр яаж үнэлж байгаагаас хамаарж үн гарч ирдэг. Үнэлэмж. За энэ нэг хамгийн чухал зүйл. Тийм учраас энэ үн мэдээлэл дохио өгч энэ дохио нь хүн бүрийн өөр мэдлэг өөр байгаа. Хүн бүхний дархин дотор орж байгаа мэдлэг нь өөр учраас тухайн бараа бүтээгдэхүүнд ямар үн цэн өгөх вэ гэдгээрээ ах уу ахгүй юу гэдгээ шийдвэрээ гаргаснаар үн тогтож байна гэсэн. За энэ үн гэдэг маань нэгсэндээ мэдлэгийн нийлбэр гэж бид нар ярьсан. Маш олон хүмүүсийн сая хүмүүсийн тархаа бодрохаа мэдлэгийн нийлбэр. Энэ мэдээлэл буюу энэ мэдлэгийг хэн нэгэн хүн төрийн албан хаагч ч юм уу, компьютерч ч юм уу, AI ч юм уу, юу ч хамаагүй нэгтгэж нэг үн гаргана гэдэг зүйл бол хизээж бүтчихгүй зүйл. Хувь хүмүүсийн тэр бүх үзэл санаа, дотоод сэтгэл хандж байгаа хандлагыг тэр хэн нэгэн нэгтгэх боломжгүй. Тиймээс социализм яагаад дампуурсан, яагаад бүтлгүүцсэний гол учир шалтгаан үннээс болсон. Үн гэдэг онлоос буруу онл гаргаж ирснээс болоод бүтлгүүцсэн байна. Тиймээс үнийн систем нь бол ил тод үл үзэгдэх зах зээлийн гар гэж хэлж болно. Үнийн систем нь өөрөө аяндаа бий болдог, өөрөө аяндаа өөрийгөө бүтээдэг систем. Тиймээс үн бол хизээж доктортой байхгүй, байнга өөрчлөгдсөн, жижиглэнгийн үн, бөөний үн, хотын үн, хөдөөгийн үн янз янз. Тийм учраас энэ бол объектив буюу нэгсэндээ тогтсон статистик байдлаар үнд хандаж болохгүй гэдгийг нэг сануулгах юм. За дараа нь чухал зүйл бол ашиг. Өнөө тохирлоо ашиг гэж юу юм бэ? За бизнесийн гол зорилго бол ашиг. Бараа бүтээгдэхүүн үн цэнтэй зүйл бий болгож хэн нэгэнд санал болгож иж тэрийг худалдаж авч иж тэр хүн үйлдвэрлэгч буюу бизнесмен ашиг хийж байгаа. Ашиг маань өөрөө хөгжил дэвшлийн гол хөдөлгөөр. Ашиг байхгүй юм бол тэр улс орн хөгжихгүй гэсэн үг. Яагаад гэвэл ашиг нь өөрөө хувь хүний үзэл дээр тогтсон зүйл. Хувь хүмүүсийн индивидуал үзлийн суурь нь өөрөө ашиг байна. Тийм учраас марксизм буюу коммунизм бол ашиг байж болохгүй. Өртгөөрөө юмыг зарах ёстой. Үн бол тэнд бараан шингэсэн хөдөлмөрийн хөлсөөр тодорхойлно гэж марксизм ааз. Бид нар бол өөрөөргүй. Үн ямар ч хөлс ямар ч өртгөөр бүтэж болно. Хамгийн гол нь түүнийг хэрэглэгч яаж үнэлж авч байгаагаас л хамаарна. Ямар үнцэн хүү гэдгээс. Тиймээс байн хөдөлдөг. За ашиг бол хуваа хичээх үзлийн гол суурь эдийн засгийн эрхчлөлөөр бий болгодог. За ашиг яагаад чухал юм бэ гэхээр ашиг нь өөр хоримтлал бий болгодог бид нар ярьсан. Хоримтлал бий болж иж тэр хоримтлаараа мөнгөө би хадгалах уу, хөрөнгө оруулалт хийх үү, тоног төхөөрөмж авах уу, байшин барих уу гэдгийг шийдэж өгдөг хүмүүс. Тиймээс ашиг байхгүй юм бол хоримтлал бий болохгүй, эдийн засгийн өсөлт байхгүй, хөрөнгө оруулалт байхгүй, бүх юм зогсноо гэсэн. Энэ ашигыг үзэн ядах сэтгэлгээнээс болоод нэгсэндээ социализм дампуурсан, коммунизм бүтлгүүцсэн. Тийм учраас ашиг бол өнөөдрийн чөлөө зах зээлийн үндсэн гол
хэл буюу хамгийн чухал зүйл гэдгийг дахин нэг хэлье. Дараагийн 3 дахь зүйл нь өрсөлдөө. Өрсөлдөөнийг бас энэ ихтэй сургуулиудын нэр томьёо янз янз тайлбардаг, янз янз хийж байгаа шүү. Самын улсны эдийн засгийн сурах хүчгээр үнцэн саяны ашиг өрсөлдөө мэдрийг өөрөө тодорхойлцсон байгаа шүү. Өөрөө. Тэгээ өөрөө самын улс нь хэлсэн байдаг шүү дээ. Гэхдээ ер нь тийм ээ. Миний үндсэн зорилго бол номоор зарах сурагч гээ. Дотор нь юу бичих нь надад огт хамаа байхгүй гэж. Өрсөлдөө гэж юу юм бэ гэдэг тийм. Бизнесийн байгууллагууд хэрэглэгчийн төлөө өрсөлдөнө. Ажилчид ажлынхаа төлөө, ажлын байрныхаа төлөө өрсөлдөнө. Ажил олгогч нар нь ажилтныхаа төлөө тийм өрсөлдөнө. Худалдан авагчид бүтээгдэхүүн үйлчилгээнийхаа төлөө өрсөлдөж байна. Өрсөлдөөний тодорхойлт Австрийн сургуулийн нь юу гэж онсон гэхээр өрсөлдөөн бол шинэ санаачлаг, шинэ бүтээгдэхүүн, инновацийн гол суурь гэж хэлсэн байдаг. Тийм учраас хөгжил дэвшил авчрахад хамгийн чухал юм инновац. Шинэ бүтээгдэхүүн, шинэ iPhone, шинэ телевиз бүх юм тийм. Энд инновац. Тэгэхдээ энд нэг сонир юм хэлээ дээ. Инновацыг хувийн салбар, хувийн өмч хийх ёстой шүү. Төр биш. Манай Монголын төр инноваци яамтай. Тэгээд хуульчлалаар инновац гарч ирнэ гинэ тийм. Мойлог зүгээр та нарын мөнгийг өрн тараа хийх гэсэн зай. Тэрнээс хизээж төр тэмээ инновацыг дэмжсэн, инновацийн хууль гаргаад инновац явуулдаг гэсэн ойлголт хаач байхгүй. Худлаа. Юм ба дахиад тарих бохирдуулж байгаа зүйл гэсэн. За инновац шинэ санаачлаг өрсөлдөөн бий болсноор илүү хямд чанартай за энэ бүгдийг ойлгомжтой хөдөлмөрийн бүтээнж дээшлэн хөгжил дэвшил гэрнэ гэж тийм. За өрсөлдөөн дээр нэг юм хэлэхэд зах зээл хизээж тэгш бус. Сая бид нар хэлсэн сая хүмүүсийн мэдлэг өөр байдаг. Тийм. Тэрнтэй адилхан зах зээл хизээж тэгш бус. Янз янз үйлдвэрлэгчид янз янзын бараа санал болгоно. Бусдаасаа өөр байхыг оролдоно. Нэг ижлэхэн бараа бүгдөө санал болохгүй. Яадаг гэж. Би энийгээ жоохон сайжруулчих, энийгээ жоохон нэмчих, өнгө үзэмжийг ингэчих, маркетинг байна уу босож юмнаа дараа. Тэгэхээр өрсөлдөө өрнөж байгаа бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ хизээж төгс биш. Нэг ижил биш, нэг стандарт биш. Байнга өөрчлөгдөж идэг. Илүү багахын төлөө өөрчилж идэг. Тийм учраас энэ маань өөрөө хэрэглэгч тус бүр тэ бүрчлэн өөрөө нэгэн ижил биш гэдэгтэй холбоотой байна. Нэгсэндээ дахиад буцаагаад хэрэглэгчдээ буюу хувь хүмүүсүүдээр очиод тэр хүмүүсүүдийн субъектийн үнэлгээнээс хамаарч өрсөлдөөн явагддаг гэсэн. За энтерпренерүүд буюу бизнес эрхлэгчдийн хамгийн чухал зүйл бол өрсөлдөөнд инновац бий болгож байна. Инновац нь өөрөө нээлт бий болгодог. Дандаа шиний нээлт авчруулдаг. Тэгээ энэ нээлтүүд нь мэдээлэл өөрөө төгс биш. Төгөлдөр биш. Янз янз гэсэн шүү дээ. Тархаа, бодрохаа мэдээлэл, мэдлэг янз янз. Тийм учраас бизнесмэнүүд хамгийн чухал юм гэхээр мэдлэгтэй байх, тэр мэдлэг дээрээ суурж ухаалаг тооцоол хийх, тэр ухаалаг тооцоол дээр таамаг дандаа дэвшүүлж байгаа. Би энэ бүтээгдэхүүнийг борлуулж чадах болов уу, чадахгүй болов зөвхөн таамаг дэвшүүлж байгаа. Тэгээ таамаг дэшээд азаа дуршиж үзэж байгаа. Тэ аз дуршаад асар хэрсэлүүлж байгаа. Энэ хамгийн чухал юу вэ гэхээр нийгэмд юу авчирч гэнэ үү гэхээр энэ тэ нөөцийг үр ашигтай ашиглах буюу зарцуулах буюу байршуулах гэдэг юм авчирч байгаа. Тэгээд энэ resource allocation гэдэг энэ монгол хэлэнд янз янз орчуулаад байдаг. Ингээд хуваарлалт гэхлээр айгүй болохгүй тэ. Хөдөлмөрийн хуваарлалт, labor division гэдэг, distribution гэдэг, баялагын хуваарлалт гэдэг, distribution гэдэг, redistribution гэдэг, allocation гэдэг чинь бас дахиад хуваарлалт. Тэгэхээр бүх хэмээг хогийн самд хуваарлалт гэж хийчихэж байгаа биз Монгол хэл. Дандаа өөрөөр утгатай шүү дээ. Distribution нь өөр, allocation нь өөр. Тийм учраас энэ маань нөөцийн байршуулалт гэвэл зөв. Хуваарлалт биш. Нөөцийн байршуулалт хаана нөөцөө хөрөнгө мөнгөө байршуулж тэрнээс хамаарч эдийн засаг явна гэдэг.
Улс төрчдөд 4 жил нэг удаа та нар саналаа өгдөг. Одоо тэрийг болох гээд ах шиг үү, эргүүл ам хийгээд янз. За тэр ч яа. Гэтэл миний бараанд хэрэглэгч нар цаг минут дотор болгон саналаа өгдөг. Чиний зарж байгаа бараа чинь сайн биш үү? Энийг чи авъя гэд мөнгөө төлөөд авж гинэ гэдэг чинь өдөр тутам жоохон задгай мөнгө ч гэсэн санал өгж гинэ гэсэн. Энэ өөрөө хамгийн чухал нэгсэндөө сонголтын шүүлт бий болгож үйлдвэрлэгчдийн хооронд ялгаа гаргаж өгч ялгуурлаж хэн сайн юм санал болгосон тэрийг сонгож авж гинэ гэсэн. Тийм учраас хэрэглэгчид өдөр болгон санал өгж гинэ гэсэн үг шүү. За хамгийн чухал зүйл нь өрсөлдөөнийг хизээж хинч хуульчиж болохгүй зүйл. Хөлийг хуульчилж болдгоо. Ярьж байгаа хэлийг. Хэл өөрөө аяндаа үүссэн зүйл. Тэрэн шиг өрсөлдөөнийг хуульчлах юм бол бүтлгүүдэл дагуулна. Тэгэхээр өнөөдрийн ярианы гол сэдэв бол энэ өрсөлдөөнийг хуульчснаас хууль гаргаснаас болж ямар гамшиг авчирсан бэ гэдэг ярианы сэдвээр орох юм байна. За энэ маань өөрөө өрсөлдөөн монопол гэдэг зүйлтэй хамааралтай бүгдөө мэднэ. Тэ одоо манайх чи юу лээ? Шудраг өрсөлдөөний газраа монополын эсрэг газар болгоцсон байсан тийм бас өөрсдөө тэгэхээр их гоё болно гэж бодсон. За монопол гэдэг нь ганц гэсэн үг моно тийм полен гэдэг нь бол худалдаа ганц худалдаа авах гэсэн үг байна. За монополын талаар буюу монополын тодорхойлт янз байгаа бас. Манай хуулийн дээр нэг өөр байгаа, сурах хичгүүд нэг өөр байгаа, хөмсүүд нэг өөр байгаа янз байна. Australian Research хиний Мурай Ротбардын 3 тодорхойлтыг биенд тавилаа. За нэгдүгээр ташрууд нэгдүгээр тодорхойлт нь бол өөрийнхөө үйлдвэрж байгаа гарцын үнийг тогтоож байгаа хүнийг монопол гэж хэлдэг. Тэгэхээр хүн бүр өөрөө өөртөө эзэн байна гэсэн. Хүн бүр өөрөө өөртөө монопол гэсэн. Та нар бүгдөө монопол шүү яг. Яг л та нар өөртөө шийдвэр газар авч тухайн юмыг бүтээгдэхүүнийг авах уугүй гэдгийг нэгдүгээр шийдэж байна. Хоёрдугаарт одоо ямарваа нэгэн ном хэвлээд гаргалаа гэж бодъё. Саяны бидний дурсан. Тэр номыг зарж байгаа, номыг хэвлсэн хэвлэх газар нь өөрөө тэр номны монопол. Өөр хүн хинч гаргаж чадахгүй. Тэрнтэй адилхан ямар ч тийм ээ эмч нар та нар бодоод үз эмч. За одоо нэг дүүрэг дээр нэг шүдний эмч маань байна. Тэр ганцаараа байна. Тэгэхээр тэр хүн тийм ээ өөрөө өөртөө эзэн болоод үйлчлэгээ үзүүлж гэнэ гэдэг чинь тэр хүн бас ялгаахгүй монопол гэсэн. Тийм учраас энийг ингээд цааш нь ингээд яваад гэхэлэр маш их маргаа хэцүү байдал үүсгдэг тул нэгдүгээр тодорхойлт нь хүн бүр өөрөө эзэн байна гэсэн үг. За хоёр дахь нь бол хэн нэгний хөдөлмөр капитал онцгой эрх олгохыг монопол гэж бас хэлж байгаа. Энэ бол хүн бүр өөрийн нэр, хөрөнгө, нэр гэдэг айгүй чухал. Нэр чинь өөрөө брэнд буюу нэр тийм ээ гарч ирж байгаа гэсэн үг. Хөрөнгө ашиглах онцгой эрхтэй гэсэн үг. Тамирчин хүн хараад LeBron James брэнд тэр хүнийг тийм ээ үнэлээ тий өнөөдөр жилдээ 150 сая доллар олдог. Тэр хүний өөрийнх нь тэр хүн тэрэндээ өөрөө монопол. Тэр шиг тамирчид байна уу, дуучид байна уу бүгдөө тухайн тэр моменттой өөртөө монопол яагаад гэвэл хамгийн өндөр үнэтэй хамгийн тийм ээ тусгай брэнд нейм буюу тусгай онцгой их авч яана гэсэн. За гурав дахь тодорхойлолт нь буюу төрөөс давуу эрх олгохыг монопол гинэ. Энэ хамгийн бочтой тодорхойлж. Төрөөс давуу байдал олгохыг монопол гэнэ. Привилеж. Нэгсэндээ өөрөө үн тогтооно гэсэн. За энэ түүхээс ингээ хараад үзэх юм бол их сонирхолтой байна. Монопол гэдэг үг, монопол гэдэг нэршлиг яагаад бий болгосон юм бэ гэдэг. Энэ компани ашиг олох, арилжаа наймаа хийх 10 бүр дээрвээс хэдэн мянган жилийн өмнөөс ч юм уу 14-5 дугаар зуунд маш их хөгжиж ирсэн. Ялангуяа далайн тээвэр хөгжөөд бид нар өмнө нь ярьсан Адам Смит 15-16 дугаар онд меркантилист
систем давамгаалж байсан. Меркантилизм гэж юу гэдгийг бид нар хэлсэн тийм. Тэр үед нэгсэндээ төрн хаан цөөхөн компани, цөөхөн пүүсүүдэд давуу эрх олгож арилжаа намын хийлгүүлдэг байсан. Одоо East Indian корпорац гэдэг байдаг шиг тийм. Тэрэн шиг Англид одоо бүх одоо гаднаа дотноос бараа оруулж ирэх, наймаа хийх, борлуулах ингээд тийм давуу эрхийн монопол байдлаар төр нь олгогдсон байсан эхлээд. Тэгээд тэр нь өөрөө буцаагаад 17-8 дугаар зууны үед гамшиг тарьж ирсэн. Ядуурл авчирсан. Тэ меркантилизмын гол тэ мөн чанар нь юу вэ гэхээр цөөхөн хэсэг нь баяжаад байдаг. Давуу эрхтэй. Тэ хаадтай ойрхон, засгийн газартаа сайднартай ойрхон баяжаад байдаг. Мөнгө олоод байдаг. Арилжаа хийгээд байдаг. Үйлдвэрлээд байдаг. А нийт масс жирийн хүмүүсүүд нь ядуураад байдаг. Монголыг өнөөдөр меркантилизмээр. Тэгээд нөгөө олон нийтэд таалагдахын тулд тэ олон нийтэд тэ хаан буюу засгийн таалагдахын тулд энэ монопол гэдэг нөгөө давуу эрх олгосон пүүс компаниудаа муурч гэсэн. Одоо Монголд жишээ тарихад аюул их штэ тий. Чи тендерд оролцооч гэдэг тий. Манай төр ингээд компаниудыг тендерд авчаад тендер өгчхөд тэгээд дараа нь нөгөө юмнасаа болоод дараа нь муулаад нөгөөтгөө элдв янзаар ингээд балбаад байна. Яг тэрэн шиг монопол гэдэг үг, монопол гэдэг зүйл яг ингэж үүссэн түүхтэй. Өөртөө эхэлж давуу эрх бий болгож өчхөд тэгээд дараа нь өөртөө олонход нийт масс сайхан харагдахын тулд энэ муусаа монопол гэдэг гаргаж хамгийн хортой, муухай, шунхай гэдэг нэр хоч өгч гэлсэн. Тийм түүхтэй юм байна. Тиймээс монопол гэдэг нь маань нэгсэндээ өрсөлдөөнийг хамгаалах бус өрсөлдөөнөөр хамгаалуулах явдал юм байна шүү. Монопол гэдэг чинь давуу эрх олгож гинэ гэсэн, привилеж авч гинэ. Тэгэхээр яаж юм бэ гэхээр өрсөлдөөн байхгүй нэгсэндээ протекционизм чи өөрөө ялгаа авахгүй. Гаднаас бороо оруулж ирэхгүй, бараа оруулж ирэхгүй. Дотоодод цөөхөн хідэн л үйлдвэрлэнэ. Бусдууд нь шанс байхгүй тийм. Тэгэхээр юу уусч байна гэхээр тийм тэр картел үүсгэж юм уу? Эсвэл монопол болсон, томорсон, давуу эрх авсан компаниуд нь тийм өөртөө өрсөлдөгч оруулахгүй, шин тоглогч оруулахгүй. Шин тоглогч оруулахгүй, шинээр үйлдвэрлэгч оруулахгүй байх хаалгыг л хааж өгсөн байна. Энийг л монопол гэж. За чөлөө зах зээл буюу чөлөөт өрсөлдөөн дээр бол монопол гэж хизээж тогтох боломжгүй юм. Яагад гэвэл төр оролцоогүй. Яагад гэвэл ямар нэгэн хүнд давуу эрх өгөөгүй. Давуу байдал олгоогүй, онцгой эрх өгөөгүй учраас хаалгууд нээлттэй зах зээл. Хин ч орж ирж болно. Чөлөөтэй. Тийм учраас чөлөө зах зээл шин тоглогчид үүд хаалга байнга нээлттэй учраас монопол гэдэг тогтох ерөөсөн ямар ч боломж байна. Монопол зөвхөн өнөөдөр бол зөвхөн төр байгаа төрийн привилеж буюу давуу эрх авсан газруудад монопол бий болсон. За монополын үн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр үйлдвэрлэлийнхаа гарцыг буулгаж, үйлдвэрлэлийнхаа тоо хэмжээг буулгаж үнэ нэмж борлуулахыг монопол үнэг нь. Гэхдээ зарагдахгүй мэдэхгүй шүү дээ. Тэр хүн баталгаа байхгүй. Зүгээр аз туршаад үзэж байгаа. За би ерөөсөө яагаад гэвэл нөөцөө химнийч гэдэг юм уу те ашиг орлого ашгаа илүү болгоёч гэдэг юм уу те нэгсэндээ бараагаа биш мөнгөн орлогоо нэмэгдүүлэх гэсэн үднээс монопол үн тогтож гарч ирдэг. За энэ ингээд монополын тухай тодорхойлтуудыг ярьчлаа. За одоо шудраг өсөлтөөний тухай хууль гэдэг зүйлээ түүхийн жоохон товчхон. Ерөнхийдөө энэ монополын тухай хууль, энэ шудраг өсөлтөөний тухай зүйл, энэ өрсөлдөөний тухай хууль эдгээр бол бүгдөө маш түүхтэй, маш том, маш олон сургуулиуд хоорондоо маргалддаг, маш их олон профессоруд бас янз янзын юм гаргаж ирдэг тийм сэдв байгаа шүү. Тэгэхээр би бол энд аль болох товчхон шиг, аль болох хүмүүст ойлгох талаар товчхон дурдъя гэж бодсон юм. 1880-аад оны үнд Sherman гэдэг конгрессмен анх одоо энэ
онол дээр суурилж одоо энэ хууль гаргасан байгаа. Энэ хууль. Гол санаа нь бол тариаланчдыг өрсөлдөөнөөс хамгаалах гэж хэлсэн. Тариаланчид олонх байсан. Тариаланчдыг ядуу зүдүү байсан учраас тэднийг хамгаалах гэж хэлсэн. Худалдаа хязгаарласан популист үзлэр олонход таалагдах гэж энэ хуулийг баталсан. Хашир бол гэхдээ онол молын юу ч мэдээгүй. Зүгээр л би таалагдъя олонход. Яагаад гэвэл арчилсан орн байсан. Тийм учраас олонход таалагдах юу ч хамаагүй хууль гаргавал гоё болно гэсэн үүднээс энэ хуулийг анх санаачилж баталсан ганц хэмээн бүгд найрамдах нам их байсан. За 1914 онд Клейтон бас энийг дахин боловсруулж хуулинд нэмэлт өөрчлөлт оруулсан. За хамгийн хүнд гар нь 1921 онд Чикагогийн сургуулийн профессор Франк Найт төгс өрсөлдөөний тухай онолоо гаргаж ирсэн. За энэ өөрөө төгс өрсөлдөөний тухай онолыг гаргаснараа бүх юмны гамшиг нэгсэндөө дэлхийн 2 дайны заагаас буюу дэлхийн 2 дугаар дайны дараагаас гарч ирсэн байгаамаа. За энэ Найт юу гэж өссөн бэ гэхээр төгс өрсөлдөөн байна. Төгс өрсөлдөөн байна гэдэг нь хэрэглэгчд нь хязгааргүй ижилхэн, мэдлэг нь ижилхэн, мэдээлэл нь ижилхэн. Тэрнтэйгээ адилхан үйлдвэрлэгчд нь яг адилхан бүтээгдэхүүн борлуулна гэсэн, гаргана гэсэн. Бүгдээрээ ижилхэн бүтээгдэхүүн. Савбаглоо, шошоо бүгд ижилхэн. Тэгээд зах зээл дээр гарна гэсэн. Төгс өрсөлдөөн гэнэ тэрийг. Ашиг машиг бүх юм нь ижилхэн. Зүгээр утоп санаа буюу хоосон онол гаргаж ирсэн. Ер нь эрдэмтэд тийм байдаг шүү дээ. Нэг сайн нэг онол гаргах чинь тий. Одоо юу гэдэг чинь ингээл гаргая гэсэн тэгээд. Тэр үүднээс өөр эдийн засгч байсан харамстай Чикаго сургуулийн тий. Тэгээд энэ онолыг гаргаж ирснээр энэ онол дээр суурилж дараагийнх нь улс төрчид энэ хуулийг улам боловсронгуй болгосон байгаа. За энэ хуулийн энэ онолын суурь нь юу вэ гэхээр ашигын эсрэг. Ашиг чухал биш ээ. Тэгэхээр яг Марксийн юу руу орж байгаа юм бэ? Цэвэр ашиг бол нийгэмд ямар ч сайн сайхан зүйл авчирдаггүй гэсэн. Хиймэл хоосон зүйл. Ашиггүй ажил бол төгс өрсөлдөөн бий болно гэж тийм онол гаргаж ирсэн. Логик байхгүй гэж амьдрал нэг зах зээл дээр хязгааргүй хэрэглэгч байна. Бүгдөө ээжлэх бараа байсан. Тэгээд бодит байдлаас тасархаа, бодит байдлаа нийцэхгүй, логикгүй, хийсвэр төсөөл зохиосон зохиомл ертөнцийн ингээд битсэн байгаа. Хашир энийг хийхдээ Шермантай ялгаа байхгүй ямар үр дүн гарахаа ерөөсө тооцоолоогүй шүү дээ. Гэтэ би нэг онолтой болчих профессор гэж гарах хийсэн байна. Хамгийн гол нь энэ онол гаргаснараа улс төрчдөд хоол бэлдээд өгсөн. Ямар хоолой вэ гэхээр олонход таалагдах гэж бизнесмэнүүдийг торгох гэж үйлдвэрлэгчид цөөнх тэднүүдийг яаж шантажлж болох уу гэдэг санаанаас улс төрчид энийг ашиглаж эхэлсэн энэ онолыг. Тэгээд энэ онол дээр суурилж шудраг өрсөлдөөний хуулиуд гарч ирсэн. Эдийн засгийн бодит байдлаас тасархаа хийсвэр философиор суурилсан гэсэн. Энд дээр нэг юм хэлэхэд Америкийн нэгдсэн улсын энэ хууль Америкийн нэгдсэн улсын хамгийн гамшиг барьсан экспортын артикл шүү. Бусад орн даяар маш их түгээсэн Европ, Аз, Монгол төртөл сая хэдэн жилийн өмнө гарсантай бас. Тийм учраас гамшиг барьсан гэж хэлж байна. Онол найтай байна. За философийн суурь гал нь хаанаас гаралтай юм бэ гэдгийг бас нэг яриад үзье. Энэ бол анх Платон, Эммануэль Кант нараас гаралтай. Логикоор хүн өөрийн дотоод ертөнцийг бүтээж болно гэдэг үзэл санаа. Нэгсэндээ бодит байдал логик хоёрыг зөрчилдөөс Кант. Тэр маань юу гэсэн үг гэхээр бодит байдлыг хүлээн зөвшөөрөхгүй байна гэдэг чинь
тэ рационал байдлыг хүлээн зөвшөөрөхгүй байна гэсэн. Тэр утгаараа энэ бол цэвэр Кантийн буюу альтруизм, прагматизм дээр суурилсан философиг хүлээж авсан. Иррационал үзэл бүр ярих юм бол шашны сэтгэлгээтэй төсөл. Эдгээр Кант юу гэсэн бэ? Асар их ашиг гэдэг бол шудраг өрсөлдөөний хуулийг зөрчсөн зүйлээ. Өрсөлдөөнч бус зүйл гэсэн хиймэл дүгнэлт гаргаж ирсэн. Хийсвэр он саяны нөгөө 80 шиг. Тэгээд улс төрийн үзэл суртал болсон. Амшиг тарсан. За энэ Кейнс гарч ирэнгүүтээ хамгийн түрүүнд шүүрээд авсан. Кейнс бол бид нар өмнө ярьсан. Хамгийн мундаг прагматикч, тууштай биш, яаж болоод яаж өөрчлөгддөг. Хамгийн гамшиг тарсан. Энэ зуны гамшиг тарсан үний нэг шүү. Мурай Ротбард хэлсэн байдгийг. Тэ? Марксийн нэг сайн тал нь Кейнс байгаа юм гэж тэ. Тэр бас айгүй бодох зүйл. Өнөөдөр коммунизм нь үү эсвэл тэр Кейнсизм нь үү? За Кейнс энийг яаж өөрчилсөн бэ гэхээр дахин хуваарлт болгож өөрчилсөн. Бид нар хэлжсэн тэ. Марксистууд аливаа баялагийг хуваарлт гэдэг тийм ээ. Нэгсэндээ Рикардо Мартусын санаанаас авч хулгайлж авч гаргаж ирж марксистуудад онлайн гараад өгсөн бол яг тэрэн шиг Кейнс энийг цаашаа өргөжлүүлээд баялагын дахин хуваарлт гэдэг юм руу орсон. Дахин хуваарлт гэдэг чинь юу юм бэ? Социализм, коммунизм. Та нарын мөнгийг нэг хүн хурааж аваад бусдад зарцуулахыг дахин хуваарлт гэж. Хамгийн үр ашиггүй, хамгийн хэрэгцээгүй, хамгийн тийм ээ үр бүтээл гэж. Тиймээс Кейнс юу гэсэн бэ гэхээр хүн бусдад үнэлгэлгүйгээр туслах ёстой. Амар муха альтруист үзэл байгааз. Тэ? Төгс үтсөний загварыг шудраг өрсөлдөөний стандарт загвар болгож өөрчилсөн Кейнс. Нэгсэндээ стандартаар хүн бүхэн олон нийтэд нийгэмд тустай зүйл хийх нь зүйтэй гэсэн. Өөрийгөө золиосол гэсэн. Өөрийгөө хохироо гэсэн. Бусдыг золиосол, бусдыг хохироо гэсэн. За 80 бас дээр нэмээд хэлсэн байдаг. Төгс өрсөлдөөний үед бизнес эрхлэгчид хинт чирэггүй. За зүгээр хогийн сав. Хэрэглэгчийн хүсэл сонирхлыг бүртгэгч автомат машин төдий болон хуурнаа. Энэ хорон санаан дээр суурилсан, энэ хорон санаа философи дээр, прагматизм, альтруизм дээр суурилсан онол дээр шудраг ус өрсөлдөөний тухай хууль гарч иж Монгол өнөөдөр оршин тогтнож байгаа гэдэг дахин сануулна. Ийм л ёс суртахууны зарчим дээр тулгуурсан хуулиуд бодит байдал нэгсэндээ бодит байдлаас тасархаад логик байхгүй тийм зүйлээ гэсэн. За энэ маань цаашаа явгаад юу руу явах вэ гэхээр золиосноо гэдэг чинь коммунизмын суурь буюу хамтж ёс нэгсэндээ коллективизацийн суурь тавьж ийн асар их хохирол, асар их гамшиг авнаа гэсэн үг. За нөгөө талаа манай фэнүүд, манай талынх нь Австрийн сургуулийнх нь. Саяны ярьсан зүйлүүд энэ хэдэн номон дээр байгаа. Шумпетер, Китцнер, Ротбард, Доминик Арментано гэдэг. Би саяны ярьсан зүйлүүд Ротбард, Арментано хоёрын номноос шилж гаргаж ирж товчхонсон буулгасан зүйлүүд байна. За Айн Ранд ялгаа багтаа Австрийн эдийн засаг бичигдсэн чөлөөд одоо их чөлөөний даан гэх юм те. Энэ хуулийг бас асар их шүүмжилсэн. Энийг шүүмжлэхдээ дахиад философи талаас нь кантизмын, Кантийн гай тарьсан зүйлийг Айн Ранд хэлсэн үг байдаг. Энэ хорвоо дээр хамгийн хорон санаатай философч нь Кант байсан шүү. Тэр маш үнэн. Яагаад гэвэл альтруизм, прагматизмыг хамгийн сайн хөгжүүлсэн. Америкийн нэгдсэн улсын хууль нь бол хувь хүний эрхийг хамгийн бүдүүлгээр зөрчсөн хууль. Америкийн бизнес эрхлэгчдийг ямар ч амьдралгүй тэ бодит бус хуулийн цөл рүү өгсөн хууль. Нэгсэндээ улс төрийн хорт халдвар тэ бизнес хязгаарлахдаа ямар хязгаар мэдэхгүй гэхдээ бизнесмэнүүдийг хохироо гэсэн хууль. Үйлдвэрлэгч нар өндөр үнэтэй байвал шийдэх нь торгон шоронд хийн. Бага үнэтэй байвал шийдэх нь торгон шоронд хийн. Үнэ өөрчлөхгүй явсан ч гэсэн шийдэх нь торгон шоронд хийн гэсэн өөр юм байна.
Тиймээс энэ хууль маань аль нэг компаниг давуу их авсан, улс төрчтэй солилцсон өрсөлдөөнөөс өөрийгөө хамгаалах явдал үйлчилдэг. За энэ хууль маань монополийн эсрэг хууль бол төрийн интервенц ялгаа байхгүй. Интервенц гэдэг нь бүх төрлийн татварууд, бүх төрлийн зохицуултууд, бүх төрлийн төрийн оролцоо байна. Тэр утгаараа маш зүүнний социалист үзэлтэй хуулиа гэсэн. Дахиад би хэлье, чөлөө зах зээл монопол оршин тогтнох бололцоогүй. Яагаад гэвэл чөлөө зах зээл бол өрсөлдөө байнга өөрчлөгдөж идэг, динамик, чинийг санаачилж идэг, сая хэлсэн бла бла бла. За энэ Арментана гэдэг одоо амьд байгаа 85 настай мундаг профессор байгаа. Энэ ном жохон Монгол хэл дээр орчуулга гэсэн хүн байвал асуудалгүй би дэмжиж орчуулгыг гэвэл энэ айгүй гоё ном байна. Гол санаа нь дахиад Шерманы хууль дээр парадоксуудыг гаргаж ирсэн. Хэрэглэгчийг хамгаалсан хэрэгнээ хэрэглэгчийг хохироосон хууль. Нэг хэрэглэгчийг хамгаалаад байгаа юм шиг мөртлөө яг үүний иргэдээ хэрэглэгчийг хохироож яаж хохироож байгаа юм гэхээр хэрэглэгчид сонголт байхгүй. Сонголтыг өгөөгүй. Бизнесийн үйл ажиллагаанд цаад хийсэн, зохицуулттай хоригдсон, саяны хийсэн зүйлүүд бизнесийн шин санаачлал байхгүй, итгэх бууруулдаг, инновацийн эсрэг хямд үнийн эсрэг хууль шүү. Хямд үнийн. За үр бүтээлтэй бизнесийг зогсоож үр бүтээлгүйг дэмждэг хууль. Саяны хэлсэн нэгсэндээ протекцийн үзэл санааг агуулсан rate seeking эдийн засгийн үр ашгийг бууруулах зүйл. Тийм одоо нэгсэндээ дахиад нөгөө тогс өрсөлдөөн гэх божит бус зүйл дээр тулгуурласан би шүмжсэн. Профессорын ганц энэ ном нь юу очиж ийн гэхээр энэ хуулийг урьж хайж цуцалж байхгүй болгож ижил улс үндэстэн хөгжин шүү гэдгийг л анхаарсан. Энэ хуулийг цуцлах ёстой, энэ хуулийг устгах ёстой гэж хэлсэн. Тэр нь хамгийн чухал. За дараа нэг сонирхолтой зүйл нь хэрэглэгчийг хамгаалах төр монополист нь хэрэглэгчийг хамгаална гэж яриад байдаг юм. Хэрэглэгчийг яаж хамгаалах гэдэг гэдгээр бүтээгдэхүүн үйлчлэг нь аюулгүй байдал чанар энийг төр хизээ зохицуулахгүй стандарт гаргадаг. Янз янзын юу ч гэдэг, элдв янзын юм гэдэг. Тэр стандарт буюу зүйлээрээ аюулгүй байдал чанарыг ганцхан чөлөөт өрсөлдөөн л энийг би хийж чадна. Төр хизээж хийж чадахгүй. Төрийн оролцоо одоо та нар мэдж байгаа өнөөдөр эрүүл мэнд байна уу? Зүгээр аваад үзтээ. Төрийн оролцоо хамгийн бага салбар өнөөдөр гаргагдсан байгаа. PC компьютер, электрон бараа. Үнэн байнга бууж байгаа. Энэ одоо буухгүй маркет үнэн байлаа ч гэсэн инновац нэвтрүүлээд багтаа хэмжээнд хэдэн мянган мегабайт болоод өсөж байгаа гэх мэт байна. Тийм болохоор байнга шинжлэгдэж байгаа чөлөөтэй өрсөлдөөнт. Төрийн оролцоо 0. Өнөөдрийн Монголын төрийн оролцоотой хамгийн хүнд салбар эрүүл мэндийн салбар. Эрүүл мэндийн санд байхгүй, дампуурагч, эмнэлэг байхгүй, эмчнэр байхгүй, цалин багтаа ингээд яагаад вэ? Төрийн оролцоо. За үндэсний үйлдвэрлэл гэдэг бол хуурам эхлэлт. Өөрөө өөрийгөө хангана гэдэг бол хуурам эхлэлт. Эко цэвэрхэн бүтээгдэхүүн гэдэг бас хуурам эхлэлт. Реклам сурталчилгаа нөгөө corporate social responsibility гэдэг юм уу ингээд эдгээр гих мэт чинь өмнө нь ярьсантэй. Андаа залбирж хэрэглэгчийг хуурах гэсэн санаа. Чөлөө зах зээл бусдаас илүү давуу эрхтэй болъё, бусдаас би онцгой бай, бусдаас би ялгарыг гэсэн санаа. Хэрэглэгч хаан биш. Бид нар чинь гоё үетэй байсан шүү дээ 10 20 жилийн өмнө. Та нар санаж байна уу? Хэрэглэгчийг хаан өмжсөн. Нэг цэнхэр туг байдаг байсан. Тэгээд трийг зардаг байсан 300 мянга шүү. Тэр үед 300 мянга чи өнөөдрийн бараг хэд вэ? Бараг сая 2-300 төгрөг баг шүү, тэ. Нэг нийгэмлэг. Тэгээд тэр монопол ихтэй. Тэгээд за танаа ах уу? Ийм үгүй шүү гэхлээр хүмүүсүүд орж ирэх юм гээ, тэ. Тэгээ би наадхыг аваагаа би ерөөсө хизээс тийм ахгүй гээд манад ганцхан байхгүй баг. Бусад компаниуд байгаа баг шүү одоо хүртэл заримд нь тэ. Хэрэглэгчийг бол хаан дөрмжиж хизээж болохгүй байсан. Гэхдээ хэрэглэгчийн бүрэн эрхт байдал гэдэг юм бас байдаг. Энийг профессор Хаант бас гаргаж ирсэн. Гэхдээ гаргаж ирэхдээ бас дахиад улс төрийн зорилготой гаргаж ирсэн. Нөгөө арчил, нөгөө олонхот таалагдах гэж гаргаж ирсэн.
алдаатай буруу зүйл хэрэгжилж болохгүй зүйл байна. Хүн бүхэн өөрөө өөртөө эзэн. Тийм болохоор хүн бүхэн өөрөө өөртөө сүгнээд бүрэн нэгт байдлаар хадгалж явдаг. Тэрүүгээрээ хүн бүр өөрөө өөрийнхөө бие, өөрийн хөрөнгө өмч, өөрийн сонголтод эзэн. Үйлдвэрлэгч бас хэрэглэгч тул зөвхөн өөрийн шийдвэрээр өөрийнхөө сэтгэл ханамжийг максимум байхын тулд ажилладаг гэдэг. Энэ сэтгэлгээ одоо хэрэглэгчийг ингэж дээдлэх сүвэнэтгэд бас жоохон хортой, бас эргэлзээтэй, хэрэглээг дээдлэдэг. Хэрэглээ бол хамгийн чухал гэдэг. Нөгөө буцаад Кейнс рүү орчдөг. Хэрэгэл битгий хадгал гэдэг зарчим руу. Нэгсэндээ орлогоосоо илүү зарцуул, өрн дор, өр тавиад хэрэглээд. Өнөөдрийн Монголын нийт нэг ганц Монгол биш дэлхийд даяар ийм сүлжээр орцсон те. Өр тавиалаа, хэрэглээлээ, өрн дороолаа, хэрэглээлээ ингэв. Нэгсэндээ үрийн хавханд орж гэдэг юм уу те. Ядууралд өрн ордно. Энэ ганцхан хүмүүсүүд ашигтай. Улс төрчдөд, эрх мэдэлтнүүд, засын газарт энэ нөр хамгийн ашигтай. Тийм учраас энийг байнга ашигладаг, байнга хэрэглэдэг. Хэрэглэгчийг хамгаална. Зөвхөн чөлөөд өрсөлдөөн хэрэглэгчийг хамгаалж чадна гэдгээр хэрэглэгчийн тухай. За Монголын хувьд холимог эдийн засаг гэдэг коммунизм юм уу, социализм юм уу, фашизм мэдэгдэхгүй ингээд жанхуурцсан хувийн өмч, улсын өмч, төрийн өмч гэдэг нийлдэг. Өрсөлдөөний 3 хэлбэр байна. Нэг нь төрийн монопол. Төрийн монопол та нар мэднэ те. Дэд үтц, ус, цахилгаан, төмөр зам, агаарын тээвэр бүгдэнд нь байна. Дараа нь төрөөс аврах тусламж авдаг. Ампуурлаас аврах хөтөлбөрүүд стимуляц байна. За монополын эсрэг хуулиуд байна. Компани томор бол задлж хэд өндөр үн нэмбэл шийдэгдэг. Хэд доогуур шийдэгдэг. За үүн дотор элдв янзын гэрчлэгээ тусгай зөвшөөрөл, квот, лиценз, онцгой дархан нэрх, төрийн бус байгууллагууд, холбоо, картел, улс төрчид тэгээ цаашаа авилга анхаардар явуулчихдаг тийм. Ерөнхий санааг та нар ойлгож байгаа тийм. Юу. За манай ерөнхийлөгч аюу үнэн хэлсэн шүү дээ. Бид нар ярьсан тийм. Адам Смитийг ярьж байгаа тийм. Чөлөө зах зээл гэж байхгүй. Яг үнэн. Монгол чөлөө зах зээл байхгүй. Уучлаарай. Ганцхан төрийн зах зээлтэй зах зээл байна. Банхар төртөө хидэх төрийн оролцоотой зохицуулалттай нэгсэндээ социалист загвараа гэсэн. Социалист загвараа байна гэдэг чинь дандаа буруу калькуляц юм. Нөгөө үн гэдэг юмсаа мэдээлэл гэдэг юмсаа дандаа буруу мэдээлэл авч тэрийг тэн дээр алдаа дутагдлаа гаргаж тэгээд хөтөлгөтнэ гэсэн. За монопол бол Монголд хамгийн түрүү газар монопол. Газар бол төрийн эдийн засгийн гол монопол. Өнөөдөр хүртэл 0.1 хэдэн хувьч мэдэхгүй газар хувийн бус нь бүгд төрийн. Энэ бол банхаасан монопол. Газар хувьд шилжээгүй цагт эдийн засаг зөв голдрол руу орно гэж хизээч байхгүй. Газрыг хувьд өгөх ёстой. Газар тариалан эрхэлж гин үү, ногоо тарьж гин үү, ой үржүүлж гин үү, мал аж ахуйд байна уу хамаа. Энэ бол суурь. Газар хувийн өмч бэжиж улс орон хөгжин, ядуур арилна, инфляц буурна. Газар үнгүй бол тэгэл суурь үнцэн газар. Гэтэл өнөөдөр Монгол энэ байхгүй. Тэгэхээр бид нэр сайхан социализмд амьдарч байна гэсэн. За дараа нь мөнгө алт валют. Мөнгө гэдэг нь тий цаасан юу шиг тий нөгөө хэрэглэдэг. Монголын төв банкны монопол байна. За дараа нь commodity бараа бүтээгдэхүүн. Алт, зис, нүүрс, жонш төрийн өмчийн монопол. Сая би нэгдүгээр улирлын гадаад худалдааны дөнгө харлаа л да. Айгүй өсөлттэй мундаг байна Монгол улс. Эдийн засгийн өсөлт айгүй өндөр гарна. Тэгэхээр тэнд нэг парадокс байгаа тийм. Юу гэхээр 5 тэрбум долларын нэгдүгээр улиралд экспорт хийсэн ба. Импорт нь 2.4. Тэгээд ашиг нь 2.4 бас тэрбум доллар. Гэхдээ тэр 5 тэрбум долларын 4 тэрбум долларын төрийн өмчөд 3 компани хийсэн ба. Эрдэнэт, оюутлогоо, тавантлогоо гэдэг 3 компани. Бүгдөө төрийн өмчтэй шүү дээ. Монопол. Тэгэхээр тэр 3 компанид ажиллаж байгаа ажилчдын тоон өсрээ тоолоод үзэхэд заана 20 мянган л байгаа. Илүү байхгүй. Нийт гадаад худалдааны 70-80% энэ
20 мянган хүн хийж байна. Нийт баялагын тийм бүтээж байгаа нэгсэндээ баялагын маш их хувийг энэ 3 компани хийж байна. Жилийн эцсээр энэ 3 компани нийлээд сая нэг тоолоод үзсэн чинь 40 их 80 төгрөгийн борлуулалтын орлого хийнэ гэдээ боддоо. 40 их 80 төгрөг. Энэ сайн зөв. Гэхдээ энийг төр хийх ёсгүй зүйл. Төрийн монопол байх ёсгүй зүйл. Хэрвээ энэ төр байгаа учраас эзэн төр байгаа учраас тэнд бүх хулгай гарч ийн, бүх улс төр явж ийн. Тэгээд Сүхбаатарын талбай байнга чагсаалтай байна. Юунаас болоод энэ 3-аас болж байгаа өөрөө ч байхгүй. За төмөр зам, хагарын тойр, цахилгаан, дулаан, цэвэр бохироос бла бла бүгдөө үйлчлэгээний монопол тийм. Гэхдээ энэ дээр бас одоо цахилгаан ойлгомжтой тийм. Тэр чигээр монопол. Та нар боддоо энэ нөгөө парадокс нь байна байхгүй. За хотод та бүгдийн орон сууцнд төлж байгаа дулааны үн, цэвэр усны үн, бохир усны үн, Төв аймгийн 100 мод Дархан хот, Эрдэнэт хотод төлж байгаа хүмүүсийн тарифаас 5-аас 8 дахин илүү байна гэдэг баг байна гэж боддоо та нарыг. Логикгүй нь. Гажиг байгаа шүү дээ. Улаанбаатар хотод хөдөө орон нутгаас бага үнэтэй монопол ингээд үн тогтооцсон байна. Яагаад бол арчид олонхийг татах гэсэн санаа. Өөрөө ч байна. Зайл мэх тэгээд дампуурал. Парадокс. За хөдөлмөрийн зах зээл чигээр монопол хөдөлмөрийн үйлсийн доод хэмжээг төр тогтоодог. Ажил хүчний экспорт, импорт дээр квот тогтоодог, тусгай зөвшөөрлөг өгдөг, татвар тавьдаг. Хөдөлмөрийн зах зээл Монгол төвчгүй байхгүй. Айгүй хэцүү. Байнга татвар байнга гэсэн. Өөрийн жижиглэн үүний модал парадокс өнөөдөр хараа Улаанбаатар хотын бензин колонкод түлшний үн хэд байгаа мэдхүү. Хөдөө орон нутагт тийм ээ бөөнөр нь авах хэд байгаа мэдхүү. Зөрөөн тийм ээ бараг 500-600 төгрөг. Жижиглэнгийн үн нь бөөний үнээсээ доор. Тийм багтаа шиг бөөний үн гэдэг чинь одоо тэр бас цагтаа олноор нь авж байгаа бизнесмэнүүдэд олноор нь залж байгаа тэр гурил будаа залж байгаа хүмүүсүүд хамгийн хямдхан байх ёстой шүү дээ бөөний үн. Тэгсэн чи үгүй бай. Арчилтай тул бид нар онохыг нийт энэ Улаанбаатарчуудыг самбуу бодлож авах юм бол жижиглэнгийн үн та нарт доогуур. Амуусан бизнесмэнүүд шунхай өөдгөө новчнуудыг шийдэх тэд нар бөөний үнээр өгнгээд уурхаануудад хамаагүй өндөр үнээр заадаг. Официал амснаа ингээ яваад байхад хизээ мэдгүй. Тийм учраас дээд доод үний бас парадокс байдаг. Одоо жишээлбэл саяны дэг үцтүүдээр дандаа доод үн тавьдаг. Ой яагаад гэвэл та нарыг өөртөө татах гэж та нар таарах гэж. Тэгсний дээд үн бас байна. Юу вэ гэхээр тариаланчдын будаг дэлхийн зах зээлээс 40-50% өндөр үнээр бодлож авдаг дээд үн тогтоодог. Тэгэхээр хизээ дээд хизээ доод нь их мэдлэлтний гар үсгийн асуудал өөрийч өнгөж. За үндэслэн үн нэмэх парадокс энэ аюу гоё. Тэр одоо байга хуулийн дээр үндэслэлгүй үнний талаар нэг шиг үн байхгүй шүү. Нэг шиг үн байхгүй. За тэгсэн мөртлөө ямар ч улс төрчид ямар ч хэвлэлийнх нь ямар ч доржин авгаагаа зах дээр энэ муусаа юмнууд үндэслэлгүй үнэ нэмсэ гэдэг. Үндэслэлгүй үнэ нэмж юу гэж байгаа юм бэ? Дахиад нөгөө буцаагаад нөгөө үн хаанаас бүрддэг юм руугаа орё л дээ. Үн гэдэг чинь субъектив үнэлэмжийн асуудал. Үндэслэлгүй гэдэг юу гэсэн бэ? Заавал тэнд хөдөлмөрийн хөрс нь өсчих үнний нэмэх ёстой гэдэг марксист коммунист гэдэг. Үндэслэлгүй үн нэмлээ гэж ярьж байгаа хэн бүхэн бүгдөө зүүнний социалист үндэслэн бүч. Шууд тэгээ задлж байгаа. Утгагүй зүйл. Зөвхөн тэрийг хоёр хүн сайн дурын үндсэндээ тохиролцож худалдаж авч байгаа учраас л тэр үн нэмэгдэж явж байгаа. Тийм учраас манай үндэслэлгүй нэмсээ
Тэгээ над дээр намайг хурж ирээ торгоо. Тэ. Окей. Тэгээд дараа нь ямар ч үр дүнгүй гэдгийг гаргаж ирсэн. Яах чинь. Тиймээс дахиад хэлье. Үн гэдэг дотор, үн гэдэг юм тодорхойлтод мэдээлэл байгаа, дохио байгаа, мэдлэг байгаа. Энэ бүгдөө энэ бүх мэдээлэл мэдлэгийг нийлүүлж, нийлбэр гаргаж, төлөвлөж тийм ээ. Үндсэлтэй үн гаргах төр хүн, компьютер, AI хинч байх чадахгүй боломжгүй. Ягдгүй байн өөрчлөгдөж идэг зүйл. Байн гарахаа болохаа мэдээлэл, мэдлэг өөр учраас байн өөрчлөгдөж. За энэ хэн энийг хийгээд байгаа юм бэ гэхээр энэний хор гайн арчил юм байгаа маа арчил олонхын засаглал олонход таалах гэж та бүгдийн хотынхын таалах гэж хөдөөнийхэн таалах гэж маш таалах гэж хийж байгаа зүйл өөр юу ч байна. Санал худалдаа авал тий санал худалдаа авч нэгсэндээ дахин сонгогдох, дахин сайн болох, дахин дарга болох тэр хүмүүс дарга юу болох вэ? Амьдрал нь сайжирж байгаа юм. Ер нь бас тийм хэлсэн байдаг ч төр гэж юу юм бэ? Төр гэдэг бол Улсын та нарын хүч хөдөлмөрөөр өөрийнхөө харамаа зогооход зориулагдсан зохиомл байгууламж өөр юу ч. Тэм учраас олонгод таалагддаг юм хийжээвэл би дахин сонгогдно. Тийм учраас талбай дээр дандаа дороочууд очиж жигсдэг. Тэгээ их мэдл гардаг. Өнөөдөр арчлын хамгийн сул тал нь юу вэ гэхээр хамгийн доотлын улны доороо өмсвөл дээшээ их мэдл гарах боломжийг нээж өгдөг. Ягдгүй олонхын татгын. Энэ бүх парадокс буюу энэ бүх зүйлүүдээс ганц юм ингээд нэгтгэхэд ярихад бол юу вэ гэхээр асар их нөөц баялгаа, нөөцийг саяны бидний хэлсэн буруу allocation хийж буруу байршуулж байгаа гэсэн хуваарилт гэх юм уу байршуулах. Энэ буруу байршуулснаас асар их хэмжээний хөрөнгө өрн дарна хийгдэж байна гэсэн. Тэр өрн дарна хийгдэж байна гэсэн тэ авилга байж гэнэ үү, хулгай байж гэнэ үү, тэр харбины гэрээ мэдгүй мэдхгүй байх юм. Тэгээд асар их хэмжээний өхлүүд хөрөнгө бий болгож байна. Тэр өхлүүд хөрөнгө нь эдийн засгийг гацсан. Эдийн засаг гацснараа тэ хямрал болно, инфляц юм, ядуурл байх болно. Ийм хор уршигтай хууль буюу улс төрчдийн хэрэгэлдэг багж хэрэгсэл байна. За Монголын шудраг өрсөлдөөний тухай хууль алдаатай буруу нэр томьёо сурагчдаа сайн ярьлаа. Энэ хууль бол ерөөсөө улс төрчдийн албадлагын багж хэрэгсэл юм байна. Дуртай цагтаа хэрэглэнэ. Гэхдээ тийм юм бол тэр хууль нь байгаа юм бол үгүй наад бүгдөө төрийн монопол байна тийм. Дулаан байна, цэвэр ус байна, төмөр зам байна. Эдгээр дээр очиод аах барьж байгаа зүйл байхгүй нөө. Ганцхан хувийн эвчлээс хэн дургууг нь хүргээд байна уу? Хэн өөр намын сөрөг хүчний элдв янзын юм шүүмжлээд байна уу? Тэрэн дээр нь очиод шалгалт хийгээд аах тавиадах гэдгээр даалгавар аваад хийдэг өөр юм байхгүй. Манай дээр гол ирсэн шалтгаан ерөөсөө тэр байсан. Нэг алтан тариагийн нэг өвчтөе юм дандаа тэгж очиод шалгал. Аах тавиадах. Тиймээс сонгуулийн PR-ийн гол хэрэгсэл зэвсэг нэгсэндөө энэ хууль нь дахиад юунд ашиглаж болдог вэ гэхээр гэмт хэрэгээ нуухад ашигладаг бас айгүй гой хэрэгсэл болсон. Амар өсгөн над дээр гэмт хэрэгээ нуухын тулд гурлийн асуудал ярьж байгаа шүү дээ. Яагаад вэ гэхээр юмаа нуу нүүрсний хулгайгаа нуух хэрэгтэй. Тэрийг нуухын тулд өөр юм гаргаж ирлээ. Монопол ярья, инфляц ярья. За энэ маань өөрөө төрийн болон хамсаатнуудын монопол тогтоодог улс төрчдийн болон эрх баригч хүчний дур зоргоор нь ажилтдаг хууль тогтоомж болсон. Тийм учраас энэ хуулийг ер нь бол цуцлах нь хамгийн зүйтэй гэдэг айршигтай байдаг. За Монголд монополийн эсрэг газар гэдэг өөрчлөсөн байна. Нэрийн өөрчлөлтөөр амар гоё ажиллана гэж болчихсон юм шиг байна гэхгүй. Дахиад хэлье, ашигын эсрэг чиглэсэн. Нийгэмд бизнесмэнүүд үзэн ядах сэтгэл төрүүлэх зорилготой газар өөр юу ч байхгүй. Бизнесмэнүүд ч гоё өвчтэй шүү. Тэгэхдээ өөрсөнд нь үйлчлдэг бизнесмэнүүд нөгөө давуу эрхтэй, нөгөө тендерчин, нөгөө элдв янзын концепттой тэднийг бол яахчгүй. Хин дургуур гэдэг нь тийшээ л очив. Өөр юм ба. Хуулийнхаа эсрэг ажилладаг. Хуулиа мөрдөх бус дураараа ажилладаг.
даргийнхаа захиалгаар ажилладаг. Бие даасан байхгүй. Гэхдээ үн тогтворжуулах хөтөлбөр яг үнийн хэрэг дээр хуулийн дээр хориотой байгаа байхгүй. Тэр хуулийн дээр хэрвээ төр альва нэгэн субъектүүдтэй нийлж юмны үнийг доош нь хийвэл хориотойгоо заагдсан байхад үн тогтворжуулах хөтөлбөр хийгээд яваад байгаа. Харуулаа. Тийм учраас энэ монополийн газар үнийн хороо биш шүү. Бүх юм үнээс хамаарат байгаа. Дахиад хэлсэн тийм үн. За батаас өнгөлтөө зээл, эдүү янзын сангууд, сэргээгдэх эрчим хүч эдгээр бүх юм тийм ээ өрсөлдөөнийг эсрэг, өрсөлдөөнийг устгаж байгаа хэрэглэгчдийг хохироосон улс оронд асар хэмжээний хохирол авчирж байгаа эдүү янзын хөтөлбөрүүд байна. Дараа нь төрийн бүс байгууллагууд, танхим, үйлдвэрчний эвлэл, мэргэжлийн холбоо гэдгээр орж байгаа. Гэхдээ одоо танхим гэхэд нэг топ 100 гэдэг нэг бас нэг юм нэг юу өгөөд л шүү дээ. Оскарын шагнал шиг юм. Тэгээ маа гэдэг. Тэгээ хэдэн мянган төгрөгтэй аав гэдэг. Тэгээ намайг жил бол ирж аав гэдэг. Ноо би тэгж тийм юм очихгүй ноо. Хизээж очиж үзв. Гэхдээ тэр чинь өөрөө буцаагаад нөгөөдүүлдээ давуу ирэх дахиад олгож байна. Нөгөөдүүл нь тэрийг авчих юм бол би нэг жоохон бусдаас давуу ирэхтэй оюу болж хандна. Илүү нэг тендер авах ч юм уу эсвэл энтэнд очиход гадаадынх нь таалагдсан ч гэдэг юм те. Тэгээ хамгийн инээдтэй тэр дүгнэлтний үгээр хэн хамгийн их татвар төлснээ шалгаруулдаг. Тэгээд ордон дотор гардуулдаг те. Тэгээд засгийн газар. Яагаад вэ? Би энэ бизнес биш те. Энд чинь зүгээр төрөөр хамгаалуулж байгаа төрөөр тийм ээ өөртөө бизнесийг тэтгүүлж тийм ээ өөртөө тийм ээ хөхүүлж байгаа бизнесмэнүүд хамгийн ёс зүгөө хамгийн шудраг бас өрсөлдөөн тэнд байна гэсэн. За энэ ковидын хууль гэдэг энэ кейсийг судлах аюу гоё юм байгаа шүү. Энэ ковидын хууль гарсан. Одоо хэн судлуул заяа. Юу вэ гэхээр энэ хуулийн дээр анх удаага зах зээл шилжиж үнийг царцаасан хууль бий. Хүнсний үйлдвэрүүд борлуулагч нар хинч үн 12 сарын тэдний оны 12 сарын 31 хүртэл нэмхийг хориглоно. Энэ юу авчирсан гэж гадагсан мөртлөө сонио. Өөртөө үн нэмж болохгүй гэсэн мөртлөө эндээсээ тийм ээ карманаасаа ийшг 10 их 80 төгрөг зах зээл рүү оруулсан гэж байна тийм. Тэгэхээр юу усгүй? Үн хэвээрээ бай. Гэхдээ мөнгө нь ороод ирсэн. Инфляц үүсэн. Тэгээ ядуурл болсон. Ковидын хуулийн хамгийн аимшигтай зүйл нь асар их ядуурл авчирсан. Яагаад гэвэл үн царцаасан учраас. Үн царцаасан хуулиас 12 сарын 31 боллоо би 1 сарын 1-нд үнэ нэмсэн. Үн нэмэхээс аргагүй болохгүй алдагтай ажил хуулиар хэлсэн. Окей. Бүгд нэмсэн. Тэгээд тэгэхээр яах вэ? Нөгөө мөнгө чинь нөгөө 10 их 80 донуу асар их мөнгө чинь нөгөө бараагийн чинь авахгаа бүгд уралдаад юмны үн ковидын дараа жил бүх юм 30-40 хөөссөн. Энийг өөрсдөө хийсэн шүү дээ. За ерөнхийдөө сая би ярьсан зүйлээс 3 зүйлээ дахиад анхааруулъя. Марксизм, мөлчлөг, тэ увайгүй ядуур авчирсан 10 сая хүнийг хятадсан дэлхий дээр. Кейнисизм хямрал авчирсан өрөн дор үрээдээ тэгээд байнгын хямралтай капитализмыг дампууруулахад хүргэсэн ганцхан капитализм буюу баялаг үйлдвэрлэгч буюу чөлөөт зах зээл, ашиг, хуримтлал, хөрөнгө оруулалт, шинийг санаачлах, бүтээмж дээшлэх, хөгжил дэвшил авчирнаа гэдгийг харуулсан. Энийг би бас бид нар өмнө Адам Смитээр зөндөө ярьсан байгаа. За энэ дээр нэг бас нэг тогтож хэлэх зүйл альва ингээд түүхэнд эрдэмтэд онол гаргадаг. Найт шиг ч юм уу эсвэл одоо хинч байдгийг нэг онол тухайн одоо шинжлэх ухаан дээр тэр онолыг хуульчилдаг. Улс төрч. Харамсалтай тэр хэрэгжилт нь ямар байх уу ийх үү гэдгийг ерөөсөө анхаардаг амьдрал дээр бодит байдал дээр яаж тусах вэ? Хууль нь онцлол байвал тэр онол дээр ямар нэгэн онол дээр суулсан хууль нь онцлох тусам эрхчлээ хязгаарлагдаад бизнес санаачлага буураад ядуур улам нэмэгдээлээ гэсэн. За хамгийн сүүлд нь бид нар ихтэй Адам Смитийг ярьсан. Адам Смитийн үндэсний баялаг номын хөрсгийн гарын үсгтэй номон дээр 152 дугаар хуудас, сүүлд нь гаргасан номон дээр 130 дугаар хуудсан дээр байгаа. Энэ өгүүлбэр боллоо. Худалдаа эсвэл үйлдвэрлэлийн нэг л салбарынхны төлөөлөгчд хамтдаа цингэн наргих гэж хуурхан цугларх үедээ олон нийтийн эсрэг хуульдалгүйгээр эсвэл үн өсгөх ямар нэгэн
тохиролцоонд хөрөлгүүгээр сарна гэж үгүй. Амьдралд хэрэгжүүлж болох буюу эрхчлөө болон шударга ёсонд нийцэх хууль гаргаад ч иймэрхүү цуглалтыг хэрэг дээрээ хориглох боломжгүй байдаг. Нэгсэндээ хуульчилж болохгүй гэсэн. Худалдаа эсвэл үйлдвэрлэлийн аль нэг салбарын төлөөлөгчдийг хамтдаа үе үед цугларахыг хуулиар хориглох боломжгүй хэдий ч ийм цуглартыг зохион байгуулах явдлыг хялбарчлах, түүнд дөхөм үзүүлэх, тех тусмаа түүнийг зайлшгүй шаардлагатай болох гэсэн хууль юутай ч үйлчлэх учиргүй. 250 жилийн өмнө өрсөлдөөнийг хуульчилж болохгүй. Өрсөлдөөн чөлөөтэй байх ёстой гэдгийг энэ адаас хэлсэн байгаа шүү. Дуусаа баярлалаа. Асуух байлаа.